бас тийм ч лаг бол эрүүл мэндэд сайн бол биш. Тэгээ yes, би туршиж үзчихсэн. Би ер нь бол нэг их ууж байгаагүй. Нэг гарын 5 хооронд багтахаар хэмжээгээр л уужсан баг. Аа хүй хүй нөө чам үсрэхгүй гэнэ. Бараг тийш гарч байгаа юм шүү. Ийц юм бай. Одоо хүрийн 4 цаг болж байна. Яа, чинь чи. За яах вэ? Тийш гарсан. Энэ самар нийс 10% гэдэг юу гэсэн юм яг юу нэ? Why гацаад байна? Яагаад ингэж гацаад байна? Миний компьютер. За конкрет гэж. За баяр хүргэе тийм ээ. За. Oreo copy. За copy oh copy а copy гараагүй юм байна шүү. Баатарлан хэрвээ хэдтэй Oreo. Oreo хамгийн амттай эзэдтэй хүссэн. Oreo гэнэ. За тийш гараад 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 тийм ээ гараад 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 гараад. Өгш тэнэг байгаа нэр. Би тэгтээ ойрт би ойрт нэр стрим хийх болоод бүр ASMR хийж дандаа ASMR илүү хийх сонирхолтой болоод тэгээд одоо нэг стрим хийж эхлэе та. Маргааш миний захиалсан бараанууд ирнэ. Тэгэхээр нэг жоохон юм захиалсан юм аа дөрвөн бараа. Тэр хүрэл нэг ASMR бичлэг оруулж тавина маргааш. Тэр бичлэг аймар гоё идээтэй гоё уур амьсгалтай бичлэг болно. Би аймар идэвхтэй аймар эдит оруулмаар байх. Тийм бичлэг хийхдээ. За тэгтээ яах вэ? Сурчаалаа. Гацаатах миний компьютер. Яа зогсоолоо. Өөш тэнэг. Хүй гац заавч. За уучлаарай түр ээжээрэй. Олон юм нээсэн дээр нэг ачаалаад тэгэхэд тах шиг. За одоо ингээд хажууд нь бичдэг гэж болохоор ингээд ачаалаад байгаа шиг байна. Тэгээд юмнуудаа сайн хаачлаа. Биш чинь. Ямар тэнэг мэдрэмжгүй ач ба тэн дээр. За. Яваад байна, яваад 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 яваад. Хүүе. Хүүе. Хоёр дахь уначлаа шүү дээ. Ямар балай юм бэ? Йоо, тэл тэл тэл. Гэж бол солиот солиот. Инээцтэй. Бараг яллаа. За одоо ойрхон ойрхон. Хүү ялцсан шүү. Congratulations. Congratulations. Одоо дуудаж чадахгүй байна. За ингээд ер нь 10 минутын бичлэг болчлаа. Тэгээд энэ удаагийн бичлэг ингээд дуусгаа. Би нэг олигтой тийм гоё ингээд тэнгэлээ байж чадаагүй дуучлаарай. Энэ одоо ингээд одоо нэг унтсан гэж найдаж байна. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай баярлалаа. Тэгээд сайхан.